Хэрвээ би төгс биш бол энд байх шаардлага алга. Өшиглүүлчих. Наадах чинь бидний өнөөдрийн гол бай. Битгий олон юм яриад бай. Мажи. Мөнхийн мөслөг. Би энэ цохилтыг чинь хүлээж байсан юм. Тэртээ энэ цохилтыг маш холоос хийсэн ч овоо хүчтэй байсан. Тэгвэл ийм ойроос болохоор хэр хүчтэй байх бол оо? Өтөн нүх! Өшиглөөд бай. Намайг зугаацуул. Өтөн нүх! Наад цохилт чинь надад өчүүхэн ч нөлөөлөхгүй байна. Хамаг хүч сэтгэлээ шингээсэн цохилтоо харуул даа. Хийсгээд өгье. Мөнхийн мөслөг. Өмнөхөөс хүчтэй байна. Өтөн нүх! Дахиад л хаачлаа. Сайн байна. Дахиад өшигл. Миний цөсийг хөөргөөд өг. Гарчваа. Хацуу яг хэрэггүй. Мөнхийн мөслөг. Үнэхээр гайхалтай. Өмнөхөөс улам хүчтэй цохилт боллоо. Өтөн нүх. Сайн байна. Дараагийн удаа над руу энэнээс хүчтэй өшиглөөрэй. Фубукигийн мөнхийн мөслөг цохилт Дизармын өмнө хүчгүй гэж үү дээ? Чөтгөр алгад. Чи яагаад байгаа юм бэ? Наадах чинь бидний хайрын бөмбөг байсан юм. Фубуки, битгий улайр. Холд. За алив. Өшиглөөч тэгээд. Энэ удаад би чамайг заавал хийцгэнэ. Битгий улайр даа Зүүя. Зүү анил. Юу хийхийг минь битгий заагаад бай. Өтөн нүх. Ороорой! Орооч! Чадлаа! Гол! Оноо тэнцлээ. Мөнхийн мөслөг өтөн нүхийг давж гарлаа. Тун сонирхолтой байна. Миний өтөн нүхийг дийлэх хүн байдаг байх нь.